Чуулган бол тамыг эсвэргүүцэн зогсох, зогсоншгүй хүч юм. Чуулган бол газар дэлхийд төр өөрийн хаанчlığıг байгуулахын тулд бурхнаар сонгогдсон хүчрэхийг хаан тус юм. Чуулган бол дэлхийд бүрэн эдгэрлийг авчрах бурхны а төлөлгөо юм а. Б төлөлгөо гэж баяхгүй. Өнөөдөр олон чуулганууд Есүс Христийн байгуулсан эклесиа анхны үеийн чуулгантай хамааралтай болохд зовсоор байна. Үүнтэй адил олон Христ тэтгэлтнүүд дагалдагч бэлтгийг Христийн тушаалтай холбогдох гэж зовсоор л байна. Имтгсэн дэлхийд Бурхны хаанчлагийг авчирахын тулд Христийн өгсөн цорын ганц стратеги бол чуулган бөгөөд чуулганы гол ажил бол дагалдаж бэлтгэх тушаал юм. Дагалдаж бэлтгэх нь чуулганы ханы гадна ихэлдэг. Бидний амьдардаг орнот, ажлын газар, сургууль гэх мэд. Босдыг өсөхтөн тусалнаар л бид өөрсдөө өсдөг гэдгийг гэд Христтэй хамт аялах аяллаас бид суралцлаа. Бид босдын төлөө амьдарч тэдний Христ дотор өсөхтөн тусалнаар л Бид Христтэй улам илүү адил болон өсдөг үлээ. Дагалдагч бэлтгийг хэн ч үүргэн мөн өсвөр үеинд ч хамааралтай болож бид тэднийг агуу захирамжтай хамтрагчд гэдгийг мартсан байдаг. Дагалдагч бэлтгий Христийн дуудлагад хүүхдүүдийн гүйд тхүрэг байхгүй хэмээн биднийг үзэж байх суурь. Олон судалгаа хүүхдөт болон өсврийнхнэн үндэстнүүдэд хөрх маш хүчрэх бөгөөд үр дүндээ хүч хидгийг харуулж ярьсаар байна. Гэвтэл энэ насныхан чуулганд хэрэглэгддэггүй Бөгөөд цаашхоо өгчрэгчэн босох шаардлагатай бүлэг байна. No plan B буюу B төлөвлөгөө байхгүй хэмээх нөхөд дуудлага нь Христийн эклесиад буюу хүн нэг бүрт өгөгдсөн бөгөөд энэ нь 11-с дээш насны хэн зөвхөн өөртөө төлөө биш хүмунд бостын төлөө амьдрахаар дуудагдсан дуудлага юм. Энийн дүүхийн халамжлагч байх дуудлага бөгөөд өөрийн гэр бүл, өөрийн орн нутаг, өөрийн үндэсний дагалдуулан бурхны хаанчлагийг байгуулах дуудлага юм.